Шинэ наач ажиллахгүй насаа. Нэг л насахгүй. За тасц. 1-2 орж ирж гинөө. За 10 дахь лайв хийж байна. Сая лайв тасарлаа. GDI энэ нэг юм болдгоо. Би одоо энийг 4-5-ыг авч цааш нь харуулчих. Догоргоо нь болдгоо. Тэгээ энэ муу харин амар минимал. Энэ муу хожаагийн амтан зайлуул хөрхий. Энэ их амар. Одоо энийг асаач. За юмик. За явсаа. Дуу сонсогдож байна уу? Хоп. За ярээр ахын да байна. Байна. Smart Eco Trans компани ерөнхий инженер хэм блэ? Ууган баяр бит хоёр. Энэ замыг нээлгэхээр явж байна. Энэ замыг бол нээлгэнэ. Жолооч нартай амлчих заяа. Одоо зам тээврийн яамн дээр очиод зам тээврийн яамны энэ автозамын улсын комисс хүлээж авдаг хэсгүүдээр авцраад ажиллуулчих заяа. Тэгээ хөлөөгөө дав. А тэр мөнгө төгрөнийхөө тооцоо хэрүүлэг та нар тусдаа хий тэр яамтайгаа дэлгэр сайхантайгаа заяа яах юм доо. Энэ жолооч нарыг гой замаар явуулмаар байна. Ингээд болоо. Одоо зүгээр өн гэж чинь. За явлаа явж байна. За үргэлжлүүлээд яар ахын дөө яар. Яадаг гинэ. Замын хэрэглэлтүүдийг аль болох хамгийн 50-аар тавьж гисэн. Хамгийн 50-аар тавьж гисэн байна. За сайн байна. Хурдны замын хэрэглэлч гисэн. За. Яг хурдны замын хэрэглэлч мөн үү? Одоо энд байгаа тээврийн хэрэгслүүд дээр бид нэр бүгд дээр нь камер тавьсан дугаараар таньж авна. Ямар нэгэн постэр гэртэн зорж газар дээр нь төлбөр төлнө гэсэн огт ойлголт байхгүйгээр төлөвлөж хийсэн юм байна. Одоо манай нөгөө гашуун сугаатын чинь зайлуул нэг балгас барьсан шаагаад байгаа шүү дээ, тийм үү? Тэгэл буугаалж одоос нэг тамлахгүй сүк гэж явах нь байна, тийм үү? Тэнцээ манай автозамын хоёр инженер байна. Та тийш очиод. За тийш очиж тэр урд нь гар. За тэгээд тэр чанаргүй зам ам барьдаг энэ төр гэдэг. Одоо би энэ замын стандартыг та нарт нь үзүүлчихөө. Та нар миний лайвыг үзээд эрс лайвд нэгэд бэлдсэн байсан байна. Зөө. Өдөртхөн хүмүүсүүд нь бэлдээрээ яриад яваад байсан. Өрөмтцэн яаж вэ шүү дээ. За харъя. Харъя. За танад зам хэр цуцаа юм бэ? Харнаа. Сая өрөмтсөн юм ахын дөө. За өөрийгөө танилцуулчих юм ингээ яраарай. Аман дээр вэ? За. Аргаж чинь байхгүй ахын энэ замыг нээх гээд байгаа байхгүй юу? Энэ жолооч нарыг энэ дээр тамлахгүйгээр энэ зам дээр тухтааж орчуулах гээд байгаа. Зөв. За тий харъя. За эдний замыг харъя. Ингээд өрөмцсөн байна. Хэдэн санжийн сузаа юм? Анаас нь юу юм? Алида гатагдаа наадах. Ана хоёр асфальттай бай. Суур үе асфальттай нь одоо энэ өрөнд тулчлаа л та. За. Орч юу яцсан байна. За тэгээ энэ хоёр цемент дээр өгсөн суур та. Хэдэн санжийн сугам юм? 30 санжийн сугам. 30 санжийн сугам залд орчичээ. Ёстой нэг гатууч шиг зузаан хийсэн байна тийм үү? Даацын зам байна мөн үү? Тэгээд хүн даацын зам. Тэгээд 7 санжийн суур асфальттай, 5 санжийн өнгө асфальттай ийм л. За од жаргалын зам чинь юм бас энийг барьчих та ингээд баж ингэсгээ барьчих. Яг ингэ барьчих. Би энэ ингээд За од жаргалын зам чи өдөрт нэг юм 3 уруу байсан шүү дээ. За танах хэдэн уруу юм? 5 уруу. Дахиад ингээд мөн ингээд яата метр аваадах та. Энэ дахиад нэг үе явах хэрэгтэй. Ийм байна. Дахиад ийм зузаан зам барьсан байна. Энэ зам тээврийн яамны хийгээгүй ажлыг танаа хийсэн юм шүү. Асфальт нэг чийдөө 12 см мөн үү? Алида энэ асфальт. Батхаатай худлаа ингээд нэг өрөм шаачаад харуулаагүй өстэй. Зам тээвэр юм бид нар чи ингээд ажиллаж тугасаа. Ийм зузаан шаацсан байна те. Энэ сугам далд орж. Ийм сайхан зам барьцсан л байна шүү дээ нөхдүүдээ. Хөлөөж ав дуракууд ойлгосноо. За энэ юу юм? Битум юм уу? Яг ийм битумаар хийсэн юм уу? Бид нэр одоо энэ ковер авцсангаа уцаагаад энэ хөлсөөр нөхөх юм. Бүгэлж. Энийга нөхөх юм уу? За. Тэгэхээр эвдэрэл гарна гэсэн. Энийг ингэж нөхгүй бол эвдэрэл гарна те. Энэ хавцаа өрөмтчихгүй байсан. Хамаагүй хаач үлс яг адил. За. Ингээд чанартай сайхан зам хийсэн биш танах. За жолооч нар харав. Наашраа.
Та нар одоо ийм замаараа явахыг хүсэж байна уу? Ийм замаар авааргүй. Тэгээд ийм сайхан замаар шуурхаар явахыг хүсэж байна. За ийм замаар явахыг хүсэж байна уу та нар? Энэ замаар. За энэ бол үнэхээр зузаан байна харсан уу? За одоо энийг нээхийн тулд ерөөсөө улсын комисс ажиллачихтал маргааш та нар ийм замаар явах юм байна. Мөн үү? Тэгээ та нар дарга нар сайд нар ирээд байдаг гэдээсэн тэднэрт юм хэлдэггүй юм уу? Энэ замыг ашиглалтанд аав гэд. Тэд нар хувийн компани биш шүү дээ. Аа? Хийж байгаас нахадад мэдэх юм байна. Тэгээд 50 сая зузаантай зам гэдэг юм. Аман дээр бэр. Тэгээд ямар гэдэг юм бэ? Та нар бол хайраг дайраг асгаж байгаас нахуудаад мэдгүй те. Аман дээр бэр. Аман дээр ингээд. Одоо ингээд буцаагаад ингээд юугаа хийж байгаа юм байна тийм үү? Доктор А надад харуулах гээд ингээд өрөмдсөн юм уу? Тэгээд одоо бас хүмүүсүүд янз бүрээр хийж магадгүй өрөмтчөөл бэлэн кор ачаад байжээ. Дүүргэлдээ бол явсныхан дараа хийгсэн. За хажуунаас нь ингэж харуулах боломжгүй ухсан юм байгаа юу? Өчигдөр би базраг тавьж байгаа замыг хажуунаас нь ингэж өшгөлсөн шүү дээ. Тэр шиг юм харуулах боломж байна уу? Тэм боломж хэцүү юу? Тэм үү. За тийш очиж. За ойлгомжтой. За одоо манай жолооч театр хаман дээр очиж төгөө. Тийш очиж. Саяны дуунууд асуудалгүй сонсогдсон уу? Асуудал алгаа. За та бид нэр одоо тэмцлээ тэгэж одоо сошиал медиагаар ч юм уу эсвэл тийм хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр тэмцэл зарлаагүй. Гэхдээ яг энэ ч байгаа бодит тээвэрчд маань энэ автозам яагаад ашиглалтанд орохгүй байгааг тодорхой мэдээлэлтэй байгаасаа гэдэг үгнээс бид нэр энэ самруудыг зорсон юм аа. Тэгээд энэ самруудыг таарч байна. Өглөө би лайвдж харуулсан. За одоо ингээд манай жолооч нар энэ хараа ингээд бидний аргаа ядсан байгаа л гац самбар зоож байгаа нь шүү. Тэгээс одоо бидний дуу хоолой хүргээд ирдэг хэвлэл мэдээллийн хэрэгсэл гэж байхгүй. Өчигдөр гашуун сухад авт замынхаа 20 сайтаар нэг сайтад нь 5 сая төгрөгөд миний эсрэг мэдээ оруулсан бэл. Тулаад очиж зогсоод Тэр хийж бүтээн байгуулсан Тулаад дүүр багтан байгаа хүмүүсүүд яагаад заавалч тэдэрт нэг төлбөр төлж хэвлэл мэдээлэл Танай машин уу? манай харуулсан. За эргээд зогсож байгаа. Сайн явж байна. За энэ танах ингээд шороо асгацсан юм байна те. За өөрхий манай жолооч нар бол ингээд шорон зам дээр очирлол байж энэ да. Тий хараа. За жолооч нар байвал хөрөөд ирээрээ. За ингэж байгаа байна. Энийг танах хадсан юм уу? Бидний гашуун сухад бомб орчмын шорон замуудыг хатуу хүчилттэй болгоё. Мөн үү? За тэгээ Монгол улсын засгийн газрын 2018 оны 379 дугаар тогтоолоор баталсан тусгай зориултын авт зам байгууламж барих, ашиглах журмын 4-т тухайн авт замын байгууламжийг улсын комисс хүлээн авсны дараа тээвэрлэлтийг эхлүүлнэ гэж заасан бөгөөд улсын комисс ажиллаж акт үйлдснээр замын хөдөлгөөнд оролцогч жолооч нарын амь нас аюулгүй байдлыг хангах хууль эрх зүйн зохицуулалттай тул улсын комисс ажилуулж байнгын ашиглалтанд оруулж ачаа тээврийг шуурхай нэвтрүүлэхийг шаардж байна гэж байна. За зам тээврийн яамны нөхдүүд олон юм хуцаад байлгүй ирээд энэ замыг нэ хүлээж ав. Алдаа оноо байвал энэ замыг зөвлөмж өгөө та нар зөвлөмжийн дагуу хийгсэн ажлыг хийн үстэй. Угсаа өөр даалгаврыг би илэлтээр уусах. Чинад гаман дээр бариараа тэгэхгүй болохоор юу аж шүү. Шуураад байна. Ингээд жоох ингэсгийгээд нөмөрт оруулаад. Одоо яамны дураагүй зүгээр л бидний цалинг авч иж бидний боол хийж иж навчнууд минь ирээд энэ дээр ажиллаад энэ замыг хүлээж ав. За шаардлага 19 км авт замыг улсын комисс ажилуулж байнгын ашиглалтанд авах гэж байна. За шаардлагыг хүлээж ойлгосноо. 2. Бусад шорон замуудыг хатуу хувьчлалтай болох ажлыг эхлүүлэх. 3. 7 жил болж байгаа концессийн замыг яаралтай барьж дуусгахыг зам тээврийн яам болон холбогдох төрийн байгууллагуудаас аж ахуй нэгж тээвэрч шаардж байна гэнэ. За энэ үү тээвэрчний самбар юм шиг байна зөв.
За одоо энэ 7 жил болж байгаа базраагийн замаар би эргэж лайв хийнэ. Жолооч нараа наашаа ирээд ярих юм байвал яриараа хүрээдэр. Эй. Ирээ та нар яриараа энэ замыг одоо маргааснаас эхлээд нээх бүрэн боломжтой байна. Тэр яамны ажлаа эдгүү дураагүй ирээл хүлээгээд авчихд болох юм байна шүү. За яамных нэг ирж энэ замыг нээхийг шаардж байна. Жолооч нараа яамрынхаа ирээл хүлээгээд авахд энэ зам ажилтнанд орох юм байна. Тэгэл та нар энэ компанитанд гэрээгээ хийгээд хууль заасан тэр журман заасны дагуу төлбөр төлөөд явчих юм байна мөн үү? Жолооч нар төлөх гээд байгаа юм биш. Тэр уурхай нүүрс зарж байгаа дураагүй төлнө шүү дээ. Тийм биз дээ? Тэ. Худалдаа авагч нар бол үндсэндээ нүүрсий чинь те тээврийн зардалтай, шатхууныхын зардалтай, жолоочийн цаавар зардалтай, уурхай хөрс уултын зардалтай, уурхай ажилтны зардалтайгаар тооцож нүүрсийг худалдаж авч байгаа. Тэгэхээр бид нар нүүрсэд олборлож байгаа юм чинь, экспорт гаргаж байгаа юм чинь замын хураамжийг төлөх ёстой шүү дээ. Энэ бол бизнесийн зарчим мөн үү? За шаардж байна. Жолооч нараа. Манайхад нэг шуургатай машинаас гарахгүй байна. За ойлгомжтой. За энэ замыг би ингээ ажиллачлаа үндсэндээ лайваар. Яамныхаа энэ замыг хараад нэ. Тэр улсын замд ажиллаж Банга ашиглалтанд ав комисс хүлээж ав мөн үү? За тэр дураакуудыг хүлээж авахулан заяа. Тэ. Та нар өөрсдөө нэг аваар гарвал та нар руу бухчихна гэдэг байгаа тийм ээ. Зам тээврээ улсын комисс хүлээж аваагүй зам дээр аваар гарвал та нар руу бухчихна гэдэг та нар яагаад байгаа юм те? Зөв. За ойлгомжтой. Энэ замаар бол одоо тээвэрсд явахыг хүсэж байгаа. Манай тээвэрсийн төлөөл Оросогийн залуу байна. За ийм юм болоод байгаа юм байна шүү дээ. Ойлгосноо? Ойлгочлоо те? Хаваас энэ дээр холбогныг ажилласан. Энэ зам ашиглалтанд ороод энэ цагаатан дээр ингээд дүгжрээ зогсоод байгаа. Тэ? Одоо энэ хараа манайхын ингээд цагаатнаас хил рүү явах гал шорон зам дээр ойцорлоод эхэлсэн хараа. Ингээ бүх жолооч нар машинд байгаа шүү дээ. Одоо би очиад харуулъя л да. Одоо эдний энэ тэмдэглэгээ, энэ эргэлт, энэ бүх юм сайхан байж шүү дээ. Стандартны дагуу. Тэ байгаа шүү дээ. Энийг энэ зүгээд тэ. Одоо энэ тэмдэглэгээ энэ төр бол яг л нөгөө гадаад байдаг шиг хийсэн байна шүү дээ. Мөн үү? Би энэ тэмдэглэгээ гадаад хийдэг гэж бодсон. Манай Монголд бас хийд болдго юм байна шүү дээ. Салхийг чааж та. Энэ салхийг чааж байна. Энэ салхийг наасан байна. Энэ хараа том тэрэг одоо баруун гар зүүн гар талаар гүйц дөрүүлэхийг хоригсон тэмдэг байна. Тэр дашуурж мөрөж байгаа тэмдэг байна. Эргэлт гэсэн тэмдэг байна. Одоо хангалттай гэрэлтүүлэг байна. Гэхдээ энэс илүү яах юм бэ? Тийм биз дээ. Энэ нагтаршилтууд янз нь уу? Өөний нагтаршилтууд бөмбөрс таваагүй оо. Энэ бол энийг нагтруулах юм уу? 11 сар 90 гаруй хятад юмсан ихтэй Зөв. сүлдөөд асуулсан байна. За одоо ингээд жолооч нар маань ингэж л та. За би очиод одоо харуулъя. За метрлч. Би өргөнөж чараа. Яг өргөнөж чараа. Тэг яг наад дээр тавиад. Чи наад дээр бариад. За. Энэ дээр нөлөө бариад. За яг энэ дээр барина. Нод наваа. За яг энэ дээр барьж. Барьж хөдөлгөөнгөө барьлаа. Хөдөлгөөнгөө харж байгаарай. Хөдлөхгүй барьсан явсан хараарай. Хөдлөхгүй барьлаа явлаа хэдөө 8 м 10 см. 8 аргатай зам. Энэ бол өргөн замд орно. 8 аргатай зам барьжаа. 8 арга гэдэг чинь талдаа 4 5 гэсэн үг мөн үү? 4 5. Машины хэмжээ дөө. Тэр 3 машин хангалттай зөрөх гэсэн үг мөн үү? Машин. Гөө яг зүгээр ингээд одоо 3 машин зэрэгсүүл ойрт зогсоох та. За одоо энэ машин энд зогсож байгаад одоо ингээд замаас гараад зогсож байгаад энэ гүйц төрүүлэхэд төөдөөс ирж байгаа машин гэх нь шүү дээ. Тэр машин нааш наваад байна. Нааш аваараасаа төрөөд. Яг машинуудаас зэрэгсүүлээ зогсоогоод. Тэр нөхдүүдэд мангар ойлгохоор харуулах хэрэгтэй. За яамны гараараа нэг. Энэ орсоо чи машинаа яг зэрэгсүүлээ зогсоогоод. Энэ дундуур ороод байна шүү дээ. За бодно орсоо бодно. Болно ингээд хараа. За ингээд 4 машин зогсоход хангалттай байна.
Өргөн зам тавьсан байна. За энд ингээд машин явж ялаа. Машин эвдэрлээгүй нийшээ гараа зогсож байна. Дугуй ахдаг өмнө. За тэгэнгүүт өөдөөс нь машин ирлээ. Мөн өөдөөс ирэхэд ингээд дундуур нь зөрөх нь байна. Хангалттай байна шүү дээ. Мөн. За улсын комисс ингээд намайг ажиллачлаа гэж бодцоо. Тэгээ загмаар хүлээгээд байгаа шүү. Маргаш нээлгэж байна. Оруун 19 байна. Тэгээ маргаш нээлгэн. За тэгээд жолооч нар ингээд харж байгаа машинаас. За би жолооч нар очиад харуулаад тээ. За би ингээд яг шороо. Замдаа гартай байж байна. Машин асаасан байж байна. Авралт. Супа. За сайн явж байна. За. Лайв үзэж байна. За энэ ийм юм байна. За. Энэ зам ингээд их сайн зам баригдсан юм байна. Хятад гэдээсгүй юм байна. Монгол компани барьсан юм байна. Зам тээврийн яам улсын комисс хүлээгээд давал маргааш та нар энийг өрөөж болох юм байна. А одоо жишээ нь та энэ замаар явахыг хүсэх үү, тэрүүгээр явахыг хүсэх үү? Тэрүүгээр явах уу? Энүүгээр явна те? Энд ингэж махаа идэхгүй үстэй. Одоо өөрөөр та тэгээ энд нэ хондог юм байна те? Эндээ хонно. Тэгээ усмусаа ингэ хийгээд тавьчихсан. Ерөөсө бод жолоос нэрэл амтал зүг. Амьдралаа. Тэ. За тэгвэл ингэх юм байна. За жоо өргөсл. Одоо ингээд энд ингээ хэд хонжиж цагаад орох уу? Хооч ирэхдээ 2 хоног уу? Одоо ингээд энэ зам дээр ингээд 2 хоног гэж байна хардаа. Тэ. За зам тээврийн яамны хэдэн дуракуудаа олон юм хуцаад хэлгүй маргааш энэ замыг гэж ашиглалтанд аав ойлгосон уу? Ойлгосоо? Та нар бол энэ жолооч нар ингээд зовж нэг хэдэн нүүрсийг чинь гаргаж хилээр гаргаж зарахад туслаад тэр мөнгөөр цалин авч байгаа ойлгосоо? Хараа. За ядарч гин үү? Аль аймгийнхоо? Хотойгоо. За цалингаа нэмүүлмээр байна уу? За нэмүүлмээр байвал би очиод Эрдэнэс Монголынхонтой тэмцсэн заяа. Ар гэрийнхнийг надтай ирж нийлээд талбай дээр жагсаал цуглаанд явуулаарай заяа. Болох уу? За асуудалгүй. За юм байна. Ингээд явна. Одоо эн чинь ингээд нормалдч хон нэхэд шатгууны зардлаа өөрөө төлөх үү? Өрөхгүй төгөл гарах уу? Одоо нормалдч шатгуун гэж илүү цаанаас ч өгд юм уу? Өгөхгүй юу? За. Аль аймгийн гарлын юм та? Хотынхоо. За ингээд манай жолооч нар ийм байдалтай л амарч байна да. Тэг би ч бас одоо тостой жолооч хүүхэд байгаа юм. Лаптага машинд явхад ингээд манай маав зайлвал ингээд тос өнөртүүлэл явж яадаг үс сайхан тос өнөрч чинь тосны өнөр бас сайхан шүү дээ тийм үстэй. За тэр замыг би нээлэх талаар явна. Би ерөөсө зам ярьж ирсэн. Нүүрс ярьж ирээгүй, уурхаа ярьж ирээгүй, бомтын асуудал ярих гэж ирээгүй. Тэргүй бомт наддаггүй хэвийн үйл ажиллагаа явагдаж байгаа байх. Гол нь жолооч нар маань энэ зам дээр үхээд байна, үрэгдээд байна, ядарч байна, зүдэрч байна, хөрч байна, халж байна гэсэн багхгүй юу? Тэгээ би тэр дагуу ирж байгаа шүү. За энэ замыг чи нээлгээд ажиллаад өгье. За. Одоо ер нь миний лайм аяг үздэггүй юу? Дагддаг уу? Үздэй. Дагаараа заа. За тэгээд ямар ч юм нэг хоёулаа нэг холбоо байгуулах уу яах вэ? Холбоо байгуулад тээвэрчтэй холбоо гэдэг би нэг жоох уриалаад халаад өгөө. Сонин болгох штэ энэ дуракуудыг бол. За ингэ буулаа. Тэгээд яаж онгох вэ? За би удаа. Яа. За ингэ захын жолоочтой уулзах байж штэ. Ингэ боохоо.
За ингээд жолооч нар бол ингээд нээхийг зөвшөөрж байна. Гэхдээ зөвшөөрөөд байх юу ах вэ? Хүсэж байна. Одоо ийм зам дээр ингээд жолооч нар маань хөөрхий 2 хоног ойчрлоо шүү дээ. Тэгээд нэг 20 км явах гэж 2 хоноо нь хажуу талд нэм сайхан зам тавьдсан байна. Энийг нээх хэрэгтэй. Улсын комисс ажиллах хэрэгтэй. Тэ. За сайн явж байна ханда. За аймгийнхоо. За хандаа тэр замаар явмаар байна уу? Энэ замаар явмаар байна уу? Энэ шин замаар явахыг хүсэж байна уу? Тэгвэл ахын дөө одоо ингэж зам дээр 2 хоног ядрахгүй те. За энэ замыг бол ахын дөө улсын комисс ажиллахад маргааш ашиглалтанд орох юм байна. Тий. Тэр комисс сайн ингэж 4 хоног явж шүү дээ. Энэгээр бол одоо яаж 2 хоногтой нэг явчих ороо. 2 хоногтой нэг явчих уу? Тий. Энэгээр ингэхдээ сойжил дээр тулаад энэ чинь терминал явж гин, ижи явж гин ингээл 2 3 тээр явж болох тэр чинь ингээл явж харах байхгүй. Байхгүй юу? Тий. Тэгээд засвал орчих юм бол ядаж энэгээр явсан чинь энэ төвжирлэн баг болчих. Энэгээрээ ч явчихнаас байгаа байхгүй болчих л доо. Зөв. Ахын дөө гараа ингэдэ. Одоо өөрхийн манай жолооч нар манай ажил хийдэг хүмүүсийн гар ийм байд юм аа. Жолооч нарын гар ийм байд юм аа. Дараа нарын гар цав цагаа хүүхний сөмбөө өршг юм байд. Хөдөлмөр хийж байгаад тэгээд одоо тий. Үнэхээр бахархаж шүү. Та нар маань Монгол улсын эдийн засгийг бүрдүүлэхэд бодиттой хувь нэмэр оруулж байгаа шүү. За ингээд ахын энэ замын асуудлаар та нарын хүсэлтээр ирсэн юм аа. Та нарын хүсэлтээр ирсэнгээд ахын та нараас 1 төгрөг бензиний мөнгө аваагүй, хоолны мөнгө аваагүй. Миний нэрийг барьж энд тэнд мөнгө төгрөг хураагаагүй хүмүүс. Хураагаагүй. За. Би сэтгэлээрээ ирсэн юм аа. Тэгээд дээрэс нь ой. Эднэр маань ингээд Эрдэнэс 5 толгойд компани хитэн хийцгүй хулгайч нар өнөөдөр замын хураамж гэж 160 мянган төгрөг, цаатал 450 мянган төгрөг, өдөрт 610 мянган төгрөг, өдөрт 1000 машин 610 сая төгрөгийг Эрдэнэс Монголын хитэн хийцгүй хулгайч нар идчихэж байгаа. Би Эрдэнэс Монголд дээрээсээ тэмцэнийг харж байгаа юу. Тэгээд лайвгээд очихоор намайг бараг өвчтөй солиотойгоор нь дуудаад мөн үү бид нэр ажил хийж яах гэж хуцаад байгаа. Тэд нар яаж жаргадгийг, тэднийг яаж жолооч нар зовд хижээдгийг харуулж байгаа юм. Зөв үү? Эрдэнэс Монголыг татан буулгах, гашуун сугаад авцаамыг татан буулгах, маргаашнаас эхлээд энэ хураамж битгий төлзөө юу? Хураам. Төмөр замын тээвэр, терминалын тээвэр гэж байна шүү дээ. За. Тэрэн дээр одоо энэ бүтээлийн асуудал аяг их. Ийм бандажир бүлтэй юм чи ингээд авирах юу ч байхгүй. Тэгээ нөгөө онж очоод нөгөө хүн амт бэртээ сая бичлэг тавигдаад таарсан. Харсан. Ийм 2 талын кантэрийн 3 аргач юм дээшээ бүр авирах ямар шарга багт. Тэгээ манайхаа энэ бүтээлгийн жоохон нэг талд нь гаргаа. Энийг хаанаас юм шаардлага тавиад өгдөө. Одоо мэдхгүй тэгэл тэндээс хүн амт гэмтэж өртлээ гэдэг шууд фэйсбүүк дээр тэгээ ямар асуудал ханддаг юм мэдэхгүй. Одоо чинь энэ зам ашиглалтанд орчвол донцлогоо байхгүй, нүүр сасахгүй шүү дээ. Толшиг зам байна. Бүтээх шаардлагагүй мэн тийм үү? Энэ ч яг уртаасаа бүтээгээ орж ирнэ. Урд 2 богны тээвэр яваа ш. Төмөр замын тээвэр, терминалын тээвэр гэдэг. Тэр чинь л нөгөө бүтээлийн асуудал дээр хүн амтаа унж өрчтэй байгаа байхгүй юу? Нийтээс 2 хэлийн хоорондын асуудал байхгүй юу? 5-6 км газар. За ойлголоо. За ахын энэ гашуун сухад авцаамыг төлбөргүй болгон заа юу. Там шиг замаар тамалж жолооч нар алж хядаж жолооч нарын алтан амиар ямар юмныхын төлбөр авах гэсэн юм бэ тийм биз дээ. Гашуун сухад авцаамыг төлбөргүй болгоно. За юу. Окей. Энэ замыг ашиглалтанд орвол та нар мэдээж энэ замыг чинь өртгөөр тавьсан байж өртгөө нөхөхийн тулд мэдээж хураамж байлгүй яах вэ? Ийм зам дээр бол төлбөр төлөө явж болно шүү дээ. Гашуун сухатын там дээр бол харин төлбөргүй гоц дээ тийм ээ. За юм байна. За ойлгомжтой. За манайхаа яаш ахын дөө. Ахын одоо хотод очиод чи ар гэрмэрийнх нэг байвал мөнх эрдэнэхтай нийлээд тэр Эрдэнэс Монголын үүдэн дээр талбай дээр учрал ерөнхий сайдын үүдэн дээр одоо жагсаал хийвэл ар гэрийнх нэг явуулч харцаа. Ахнаас ганцаардаад байгаа шүү. За ойлгосон? Түүнээс ирэх боломжгүй. Яг гот мотод байгаа хүмүүс байвал явуулаарай. Нөгөөдөлдөө хэлээрэй заа. Тий. Дээрээс нөө энэ зам дээр ам үргэжсэн жолооч нарын ар гэрийнх нь надтай нийлээрэй. Эрдэнэс Монголоос та нарт нөхөө олгоор авч өгнө. Тийм биз? Зөв үү? Зөв биз дээ.
Анх нь олон асуудлыг хөндлөнө. Даваа талаа новшоо чи 35 сая төгрөгийн цалингаас нөгөө олгоор өгнө. За ёо чамтай очиж чад нёгийгээ үзснэ новш минь Би харин чамайг яаж ажил хийж яаж орлого бүрдүүлж яаж хэдэн жолооч нар тамалж 5 цаасын тусгадгийг харуулах гэж энийг яваад ойлгосон. Эрдэнэс Монголын хэдэн хулгайч нараа золбонгуудаа. За ингээд хараа. Одоо энэ орчин тойрон бол ийм л хөргийн хүнд нөхцөл байна та. Одоо эдгээр маань ингээд 2 хонжиж очиж штэ 20 км газар. Тэгэд бид нар 2 минут яваад болчих тийм ээ. Наад юугаа яатсан. Наад ийж орё. Шороо амтдаг шүү та. Оргид жолооч гавь мавийг харуу таана. Эдгээр жаргаж байгаад мөнгө олдгоо байхгүй да. Юу нэ? Тийм үстэй. За явна. Явна. Энийг зааханд над микасарч. За ярих юм байвал сая яриад тав. Энэ замаар хэдүүлээ ингээд ганц мод хүртэл явъя. Энийг зүгдэх таахын да. Энийг зүгдэх. Би одоо ингээд монголчлоор туудаг шүү дээ. За өнөөдөр ингээд хувийн хвшил ингээд мөнгө олсгоод зээл аваад энэ стандартын дагуу юм гоё даа зам барьдсан байна шүү дээ. За анхнд орой нэг хил нэг гэрэлтэд гэрлэж хасаагаад нэг явж үзэж болох уу? Болно. За орой гэрлийн хасаагаад нэг явж үзье энэ замаар заяа. Тэгээ маргааш би энэ од жаргалын зогсоолыг яаж хэрхэн узралж байгаа талаар бас дахиад харуулна за. Од жаргал ажны Бат Эрдэнэ талаар. За ийм л байна да. За Эрдэнэс Монголын хэдэн хийцгүй улгаас нарт жилийн орлого гэж тэднэрт 600-700 тэрбум төгрөг хүрж байгаа. Эрдэнэс Монголынхоо би та нартаа эцсээ хүртэл тэмцэн. Даваа талаа мөг гүйлэг эцсийн цэг юу юм бэлээ гэсэн. Эцсийн цэг Эрдэнэс Монголыг татан буулгах. Эрдэнэс Монголыг татан буулгахын тулд Эрдэнэс Монгол гэж Монголын нэр барьсан, Эрдэнэсийн нэр барьсан хэдэн золбонгууд, хэдэн жолооч нарын хөлсийг сорж байна. Цусыг сорж байна. Амь насыг авч иж 5 цаас олж та нар идэж амьдэрч байгаа. За ёо. Эрдэнэс Монголын хэдэн хулгайч нараа та нар хэдэн жолоочийн ам идэх гэсэн бэ? Үрэх гэсэн бэ? Хэдэн золбонгуудаа. Одоо маргаашнаас эхэлж хашуу зугаад авцаамыг датан буудгаж энэ жолооч нарыг өнгөж орчуул ойлгосноо. Зам тээврийн ам. Хөөе. Дэлгэр сайхангүй. Энэ замыг комисс явж хүлээж ав. Танай загварт ямар хүн байдгийг би баатаа гэж сонссон үнэн үү? Жина мика одэртэ. Манай гүйцэтгэх цэглэг батнасан гэж юм байна. Батнасан гэж юм байна. 30 баатаа гэдэг юм уу? Жаман дээр надаа ингэж сорон цочиж. Тэгээд 30 баатаа. За баатаа дэлгэр сайхан хоёрын хооронд янз бүрийн асуудал байдаг болоод эсвэл тэгээ зөрчилдөөн гараад энэ зам дээр чи орлоод байгаа юм уу? Одоо бүр ойлгохгүй байлаа би. Дэлгэр сайхан сайдаа энд одоо энэ хувийн хвшилийн сайхан зам барьдсан байна. Та өөрөө одоо энэ бузар базараагийн хаашаашаа 50 км зам бариулахгүй гэсэн тэр концессийн гэрээгийн хөгжлийн яамн дээр цуцлуулна гэд бичиг явуулсан юм байна. Энэ дэр сурал хийхдээ хэлсэн гэж байна. Тэрийг бичлэг хийгээ сайн сонсголоо. За дээрэс нь хувийн хвшил зам бариул барь. Төр мөнгө байхгүй өөртөө барьгсан гэж байна. Хувийн хвшилтсэн зам барьчаад байхад яагаад энэ замыг хүлээж авч улсын комисс ажиллуулахгүй байгаа юм бэ? Дэлгэр сайхан сайдаа маргааш ажиллуул. Нэг өдрийн өмнө ч гэсэн жолооч нарыг энэ шороон дээр энэ хөдөөхээр эзгүй тал дээр тамалмааргүй байна. Гой замаар явуулмаар байна. Эдний тэр терминалын буудалд амруулмаар байна. Хонуулмаар байна. Гой ресторанд нь хоол идүүлмээр байна. Ойлгож байна уу? Жолооч нар яриж байна. Зовж байна. Мик нь болохгүй байх шүү. Чинийх мик болохгүй юм шүү. Энийг хараад өгөө. Энийг харуулаад та. Чи энэний хардлага сорон зэг яцсан. Ингээд аман дээр барьж байгаад яриад тачих юм дөө. Ингээд байна уу? За ярих юм байвал яриад тах юм дөө. Өөр. Би бас харин та нараа бахархчлаа харна. Үгүй яг зүгээр бид нар энэ бүтээн байгуулалт Аман дээр ингээд барьцаа. бүтээн байгуулалтын ажил хийхдээ угаасаа тэгээд холбогдох яамд руу газар руу хөдөлгөөн алан бичиг гэдэг хүсэлтүүд өгсөн байгаа шүү дээ. Тэгээд тухайн үед эдийн засгийн хөгжлийн яамны сайд байсан ганц төмөр сайд руу 3-4 алан бичиг өгч ирсэн юм. Учир нь одоогийн ерөнхий сайд хуучин бол эдийн засгийн хөгжлийн яамны сайд байхад 3-4 бичиг өгч ирсэн юм. Зам тээврийн яамрууд сүүчнэ бичиг өгч ирсэн. Эсвэл энэ сайдууд дээр бидний одоо явуулсан алан бичиг өрдгөн болоо гэж боддог. Тэрнээс арайч тэгж нэг хувийн хвшлийн хөрөнгө оруулалтаар бүтээн байгуулалтын ажлыг хийсэн юм.
хурааж авах гэсэн ойлголт байхгүй байлгүй л гэж бодож штэ. Гэхдээ ер нь тэгээд сайд манчсаа өөрөө бизнес хийдэг хүн штэ. Тэгээд бизнес хийдэг хүн өөрийнх нь бүтээн байгуулсан ажлыг төр шууд хурж ирээд хурааж авна гэдэг юм бол ямар ч өтчихсэн тийжилдэг л хэвчтэй тий хатахад. Тэр адилхан бүтээн байгуулсан ажлаа хамгаалахын тулд тэгээд энийг тээвэр хөдөлгөөний аюулгүй байдлыг зохион байгуулалтыг өөрсдөө хангаж ажиллахын тулд бид нэр энэ бүх ажлын зурагтай энэ гэрэлтүүлэг камержуулалт одоо энэ ухаалаг энэ гарцуудыг бүгдийг бий болгосон байгаа шүү дээ. Энэ дээр зүгээр хурж ирээд бүлэг тавиад төлбөр аваад явах юм бол тээвэр зохион байгуулалтын ажлуудын сайн болохгүй бах. Тээвэр зохион байгуулалт логистик гэдэг чинь өөрөө бас нэг мэрэгжил шүү дээ. Тэгжил хэлээ да. Тэгээд энэ байтугай бүтээн байгуулалтын ажлуудыг бид нэр хийж гүйцэтгэх нэ. Монгол инженеруудын хийж чадахгүй бүтээн байгуулалтын ажил гэж байхгүй. Бид нэр дэлхийд байхгүй бүтээн байгуулалтын ажил хийгээгүй шүү дээ. Зүгээр л яамдуудаас хүсэж байгаа зүйл нь бид нэр хөрөнгөө гаргачлаа. Бүтээн байгуулалтын Ойлгон замыг нэг хэмжээд хийчихөө. Та нар ойлгон замнаас өргөн гэдээс яг ойролцоо энэ ирж чинь зөв үү? Метр нь яваад. он ард явж байгаа хаа. Метр дууч. Ард. За метрээр нь замдаа ойлгон замыг нэг хэмжээд яв. Метрээр нааш түрээд иргэ. За энэ гэрэлтүүлэгтэй зам, тэмдэг тэмдэглэгээтэй сайтай зам байна. Өргөн зам байна. За 40-50 санжийн зузаан зам байна. Миний гар энэ богинохолтой тэгтээ нуруу гар тэгтлийг хангалттай хүрэхгүй байна. Өглөө энийх МСС-ийн тавсан зам ийм байсан асфальт нь. Тэгэхэд энэ ийм зузаан зам шаардсан байна. Барьсан байна, бүтээсэн байна. Ардаас тагаа. За ингээд өмнө говь явж Эрдэнэс Монголын бус руу жолоочноороос хөлсийн сорж яаж обсто жаргадаг өглөөр нь харуулах гэж ирсэн юм аа. Би бас альва ямиг мэдрэн штэ. Надад бас мэдрэмж байна штэ. Эрдэнэс Монголыг даттан болгоно. Даваа далаа мө золбин жацхыг даттан болгоно заяа. Энд зогссон ч болчихлоо дөө. За или та нар тэр хүүтгэн дээр очиод дөө. Хүүтгэж чаарэ. Байж энэ ч зогсож. Энэ зүгээр харуулын За харуулын бүүдгэж чаарэ. Манай гашин сугаатын бүүдгнээс хэрэг харъя. Манай гашин сугаатын юм чинь бүүдг гэж балгас өрцөн шааж. Тэгээд болоог мангар үнэтэй шаацсан заяа. Тэг дарга нар барьж байгаа ш тулгаачаад. Нэг ойр дойрны хамсаатнуудаар бариулаад мөнгөнд явчихж байгаа ш. Та нар ямар хөө бүүдг хөрсөн харъя. Эй. Сабацгано. Энд манж байгаа юм. Ээж нь ороод ирсэн. Зүгээр. За. Энэ ингээд жолооч нэг харуулууд энэ бүүдгэнд байд юм байна те. Оо цайц. Нөгөө Эрдэнэс Монголынх нэг гашин сугаад автцаамынхан балгасан дотор байсан. Та нар чи харин юм айгуу гоё. Тогтой юм бэрсэн биз дээ. гэрэлтэй. Энэ харуулагчдын 30 цэцгийг танаас тавьж өгч байгаа юу? Зөвлөө. Яг та нар салингийн хангалттай өгч гэрэм зузаан хувцастай мөн үү? За юм тогтой. Дажгүй. Дажгүй юу? Харуулын байрмаар дажгүй юу? Яг. Дажгүй. Цалин цав гайгүй юу? Цалин зүгээр. Цалин зүгээр хангалттай юу? За. Болоод байгаа. Ховч хоолны таанаас. За. Нэг хүн болоод хангалттай хүнэ. За. Метр аваад. За ойлгон замыг хэмжээд үзөө тий. Ойлгон замыг хэмжиж үзээ. Метр аваад. Би одоо замын инженер аа. Би замын хяналтын инженер шиг шааж байна уу? Зам тээврийн явныхаа. Би таараач нэгийг явж байгаа улаацуудаа ирж ич зам явуулсан. Жолооч нэр гинчээж орж ирсэн нэ. Яамны чин гадаа очиж тэмцлээ шүү нөхнүүдаа. Жолооч нэр хар гэрийнхнийг очиод яамныг улсыг он зүлээж авгээд жагсчихсан. Тэгэхэд баталгаатай авна. За харъя. За хэмжнэ. Энэ ойлгон зам. За ойлгон замыг хэмжнэ. Машина аваад ирээ. Машина тэрүүгээр аваад ир. Ойлгон зам хэлдэг. За. Санаад барьлаа. Явлаа харлаа. Хэдэ.
Одоо хоёр танаагаас хэдэн сая дотоо байна. Танах 8 чаана ирж ирсэн. Тааш гараа яваад. Газар тав. Танах хаана ирж ирсэн. Таага тавиарай. Тав. Зөв. За. Танах хаана ирж ирсэн. Танах ойлгон замаас ийм өргөн байсан тийм үү? Ийм өргөн нэг ийм илүү байсан юм байна ярьсан байна те. Зөв үү? Тийш. За тэр юуны замыг хэмжээд төгөө. За од жаргалыг тавьсан замыг хэмжээ. Та тэрийг хэмжээд. За од жаргалыг тавьсан замыг хэмжээ. Надаас султаг. За тэр замыг өчөө хэмжээд тэхөө. Гашуун сухад автсан юм уу? Тий. Энэ нөгөө ер нь юу шээ? Аа. Энэ гашуун сухад автцамын одоо 9 оны 12 оны стандарт 17 оны шинжилсэн стандартууд гэх юм арай өөр байдаг шүү. Энэ нарийнхан байлээ те. Надад чинь одоо юугаар бол 17 оны өмнөх стандартаар бол 7 м байх хэрэгтэй. Хөвөө 1 м байх хэрэгтэй. Тэгээ 17 оноос хойш бол хөвөө 3.5 болсон. Тэгээ замын өргөн бол дунджаар 7-оос 8 болсон. Суултгач. Хоёр дөө сайхан битэн болсон. Зайныг харуулгат. Зүгээр. Наад наад. Энэ бузар базрагийн зам уу? Энэ хэдэн өргөнтэй энэ? Энийг маргааш танах энийг өрөмдөд өгөөч тгөө. Ямар амаатай иргэд явах гэж байгаа жорж өгч байгаа. Өнөө дуучиж. Галзар гүгэр хай. Захкас барь. Тачи барьд гүтиш. Энд дээр тарч гүгэр. За яг энэ дээр тарч. Энэ дээр тар. За яг энэ 0 шиш бараа. Энэ эрмэг ингээд 0 заяа. За явлаа. Хэдөө? 7:30. За танаа хаан ирж байгаа. Энд ирж тийм ээ. За. Одоо эдний барьж байгаа зам энэ байна. Энэ хараа энэ. Энд ирж байна. Өнөө энд. Ийм өргөн зам барьж байна эднийх. Одоо байгаа хүү алаад байгаа гашуун тугаа зам чинь ийм нарийнхан эднийх ийм өргөн байна. Энэ хоёрын хооронд хэд байна? Аадар. Гүгэрэ. Бас. Нэг метрийн өргөн зам барьж байгаа юм биш танах тийм үү? За тэгээд эдний зузаан 3 хороо. Хүүрээ. 3 хороо. Хэд 3 хороо 3 санж ойлгомжтой 3 санж. 3 хороогаараа мэдэн шүү дээ би Монгол мэдэн. За ийм байна та. Шууматны хукаснаа. Танатас ултах. За би ягаад энэ гашуун сухад автозамыг хэмжиж байна гэвэл энэ замны хураамжийг Эрдэнэс Монголын дарга нар иддэм аа. Эрдэнэс Монголын дарга нар энэ дээр байгаа энэ замын хураамжаар цалингаа тавьдим аа. Авгаа хөхтэй тижээд юм аа. Өөрөөр хэлэх юм бол даваа далаагийн авгаа хөхөд энэ замаар цусалдгээ. Гэр үлээрээ. За ёо. 35 сая төгрөг даваа далаа эндээс авдгээ. Энэ дээр жолооч нарын зовлогоос даваа далаа идэж байгаа. Хүн өгч байгаа цустай мөнгнөөс идэж байгаа. За би ингээ ярина. За даваа далаа. Эрдэнэс Монголд чи хувийнхаа багаараа очиж чинь гээд өөрийнхөө хэдэн золбон гүлгнүүдийг дарга нараар тавьсан байлаа. Та нар хүний ам идэж амьдарч байгаа. Та нар хүний хүч хөдөлмөр сорж амьдарч байгаа. Та нар тэр сорж олсон мөнгөөрөө авгаа хөхтөнд тижээж байгаа. Ямар сонсогдож байна? Яг амьдрал дээр iyi болж байгаа. Үнэн. Та нар одоо сэтгэл гаргаад, их оронч зан гаргаад над Эрдэнэс Монголоо татан буулгая.
хөрөнгө байдаг бол төрийн өмч оронд нөгөө гэд зайлчул та нарт алга ташиж баяр үрг юм уу? Та нар хичнээн хүний амь идэх гэсэн хулгайч нар бай. Энд ч хүн өгч яхад та нар өгч олсон мөнгийг та нар зусалж байгаа штэ. Төлсөн мөнгийг. Ийм л байна. Ойлгомжтой юу? За. За ингээд энэ гашуун сугаад авц зам дээрээс жилд 220 тэрбум төгрөг. Эрдэнэс Монголын доор байдаг гашуун сугаад авц зам болон энэ ч ерөөс Эрдэнэс Монголын данс руу ордог гэсэн. Тэ? Тэ энэ манай энэ жолооч нар гашуун сугаад авц зам дээр энэ богино зам дээр 160 нөгөө төгтөр 450 мянган төгрөг төлж байгаа. За Улаанбаатарт очиод Эрдэнэс Монголын дээр амын асуугаад очноо. За юу. Би дахиад 5 толгой геологууд дээр очино. Багнуурын геологууд, оюу толгойн геологууд дээр очино. Эрдэнэс Монголын обс хэдэн хийцгүй геолог нэртэй өндөр цалинтай хэдэн хулгайч нар байгаа зөөлдөн бадар байгаа. Геолог гэж мэдгүй хулгайч нар. Хайдаг геолог гэлсэн дарга марга. Шаагаад байгаа хэдэн хулгайч нараа. Би та нарыг татан буулган заяа. Та муусаа хулгайч нар өнөөдөр жолооч нарын хөс хүч, амьдрал, цалин, цус мус бүгдийг голохгүй сорж идэж байгаа юм хулгайч нар. За ойлгомжтой лав юу? Тэнийг мангар мал ойлгохоор ярьж байгаа үстэй. За юм байна. За манай. За чи ярих юм байна уу? Яг энэ хөлсний хувьд бид нар нөгөө стандартын дагуу би яг замаа ярихаас гаднаас тэрчтэй байгаа хүмүүс хэдүү бэлчиод. За ярь. Ер нь бол энэ автозамын хүртээмж муутай байгаа шүү дээ. Тэгсэн мөртлөө улсын экспортын гарцын одоо бараг 90 орчим хувийг одоо энэ улсын юу гэдэг нөгөө нөөцийн 90% бол зөвхөн нүүрсний экспорт бүрдүүлдэг шүү дээ. Эдийн засгийн тэгээд бүгдээр нь хятад ард улсын худалдаж авдаг нүүрсний бол 2%-тэй тэнцэх нүүрсийг манай Монгол улс ялангуяа гашуун сухад хэлийн бонд нийтийн экспортын 50% гаргадаг. За энд явж байгаа тээвэрчд бол та нар улсын эдийн засгийн нуруунд дээр үрж байгаа мундаг залуучууд шүү. Тэгээд энэ тээврийн хөлс автозамын хүртээмж гэдэг зүйлүүдээ л голлож ярьж энэ лугаа чиглэсэн зүйлүүдээ одоо таавчлахаар хөөцөлдөж явсан дээрх үү. Миний хувьд бол тэгэхээр нэгт бол тээвэрчдийн хөлс хэрэгтэй одоо тээврийн хөлсөөр нэмэх хэрэгтэй байгаа. Хоёрт нь болохоор зэрэг автозамын хүртээмжийг л илүү дэвшлүүлэх хэрэгтэй болов гэж бодож байна. Гэхдээ автозамаа барихтаа одоо ямар ч сан Монгол улсын стандартад нийцсэн. Гэтэ бас манай автозамын стандарт ч өөрөө нөгөө тэнхлэхний тоогоороо 120-30 тонн хүртэл байдаг шүү дээ. Одоо бол явж байгаа тээврийн хэрэгслүүд чинь 160-180 тонны даацтай байгаа шүү. Тэгэхээр бас нэг энэ автозамын юун дээр техникийн шаардлага дээр бас жоохон нэмэлт өөрчлөлт орох хэрэгтэй байгаа. Тэгээд нэг жишг гэсэн нэг иймэрхүү автозамыг барьчаарай. Энэ автозам дээр ямар нэгэн тийм төрийн худалдаа авах гэдэг юм уу, ямар нэгэн бүтээн байгуулалтын ажил дээр бол бид нэр өөрсдөө цэвэр хайлуулах зардал танах үүднээс л бүтээн байгуулаад энэ 1 км зам 3 тэрбум төгрөг сарантай баригдаж байгаа. Тэгээд иймэрхүү жишг үнээр бүтээн байгуулалтын ажлыг хийж үзэх бүрэн боломжтой гэдгийг л харуулж байна даа. Тэгээд говьд бол усны нөөц хүнд тэгээд чулууны олдсон биш юм даа. Тэгтэл ямар ч зүйл бүтээн байгуулалтын ажлыг Монгол залуучууд, Монгол инженерүүд, зэвсэгчдийн барилга инженерийн зэрэг удирдах газар Хасманул компани янз гарын залуучууд маань бүтээн байгуулад дууссан шүү. Тэгээд та нарын бүтээн байгуулсан ажлыг одоо эрх ашигыг хамгаалах одоо өөрсдөө хийж гүйцэсэн оюутны өмчийг хамгаалахын өмнөөс би ингэж энэ лайв дээр зөрөгтэй орж ирж ярьж дуурж байгаа шүү. Тэгээд тэрч таавхан маань энэ тээврийн хөлсөө нэмүүлээд нэг чанарын стандартад нийцсэн юм сайхан замаар ингээд тээвэрлэлт хийх утгаар гэж хүсье да. Тэгээд ямар ч байсан холбогдох яамлуудын хүмүүсүүд бол бүгдээрээ нэг үрчлэг яваад энэ тээвэрчдийн нөхцөл байдлыг хараад, аж ахуйг хараад, амьдарч байгаа нөхцөл байдлыг хараад явхад ичээж 20 мянган тээвэрчин залуу байгаа шүү дээ. Тэгээд ард нь тэгээд 60 мянган одоо гэр бүлийн хүмүүсүүд нь байгаа. Тэгээд энэ цагийн одоо экспортын гарцын нуруунд дээр үүрж байгаа Игэл Баатрууд шүү. Сүүлийн нэг юу нь болохоор зэрэг юм байгаа. Нөгөө сая одоо эмч багш нарын цалин нэмнэ гэж байна шүү дээ. Энд чинь ерөөсөө шууд нүүрсний экспортод шууд хамааралтай шүү дээ. Тэгтэл одоо бодит тийм экспортыг ингээд гаргаад өсөн нэмэгдүүлэх боломжтой юм бүтээн байгуулалтын ажлуудыг хийж хаад яамдуудаас мөнгө уугаагүй зөвхөн энийг одоо нөгөө баримтчгийн хүрээндтэй дэмжиж ажиллаад өгөөч гэдэг хүсэлтийг тавьж байгаа. Энэ дээр ингээд иймэрхүү жишг нуруугаа ахуулж байгаа аж ахуйн нэгжүүд өчнөө байгаа шүү. Тэгээ энэний дуу хоолой болж ирсэн танд баярлалаа. Би таныг улаан цайм амар дайрал хөрлөд ороод ирэхлөө гэж бодсоор хүлээцтэй хандлаа хаа танд баярлалаа. Гого ах нь юу штэ энэ жолооч нарын асуудлаар ирсэн. Хүмүүс даваа далаа гэж хотын орлогчтой андуураад байна. Эрдэнэс Монголын даваа далаа гэд нэг чацаг байгаа заяа. Тэ. Тэр нөхөр бол одоо Эрдэнэс Монголын жилд 600 тэрбумын орлого олдог гэдэг байгаа. Тэрний 200 тэрбум нь
энэ гашуун сухад тавцаамаас ордог. Жолооч нар тээврийгээд энэ зам дээр машин ачаа тээвэрлээд тээврийн үлснээс өгж байгаа. Тэгээд жолооч нар өөрхөн энэ зам дээр өгч байгаа, үргэлдэж байгаа, өвдөж байгаа, зовж байгаа, хүс хүч нь урсж байгаа. Тэгээд жолооч нарын хүс хүч, өвдөж зовсон шаналл үхсэн амиар энэ Эрдэнэс Монголын цалингаа тавьдаг. Эрдэнэс Монголын захирлууд тэр цалинг идэж амьдэрдэг. Тэр цалингаар Эрдэнэс Монголын захирлууд авгаа хүүхдэд, үр хүүхдэд тижээдэг. Тэ? За Эрдэнэс Монголын захирлууд Эрдэнэс Монголд ажилладаг нөхдүүдийн авгаа хүүхд миний лайвыг харж байгаа бол наад гэр бүлийнхаа гишүүдийг хийцэн ажилладаг үед хулгайч нарыг Эрдэнэс Монголыг татан буулга өргөдлөөгөө зайлцгаа гэж хэлээрэй заяа. Хэнд ширхгүү компани. Би баталгаатай хэлчих. Хэнд ширхгүү компани Монголд хийцгүй ганц компани байна. Эрдэнэс Монгол. Дээрээс нь заяа Эрдэнэс Монголын тууцын гишүүд гэж 9 бажка цалин авч байгаа. Та нар энэ цалин хаанаас авч ийн гэж бодож байна? Гашуун сухад авцам дээрээс авч байгаа. Та нарын тэр цалин чинь одоо эдэж уугад ходоод орч орж гин үү? Энэ зам дээр хүн үхэж гин, үргэлдэж гин. Зовж гин, хатж гин. Тэ. Та нарын хүний зовлонкоор хоол хийж идэж байгаа хулгайч нар гэсэн үг. Та ойлгомжтой юу? Би ойлгомжтой ярьлаа. За энэ ямар компани лээ? Танай компани чинь Smart Eco Trans компани барьсан зам бол 8 м 10 см өргөнтэй байна. Оюу толгойн зам бол 8 м өргөнтэй байна. За энэ гашуун сухад автсан буюу од жаргалын анх барьж мөнгө олсон зам бол 7 м өргөнтэй байна. 1 м-ээр бага нарийнхан байна. Ийм нарийнхан зам дээр жолооч нар амнасаа алдсан штэ. Өргөдөн штэ. Жолоочийн ам ирсэн штэ тий. Стандарт алга байна. За ингээд замын талаар 10 дахь лайв хийлээ. 10 лайв хийлээ. Ойлгомжтой ойлголт авсан байх гэж бодож байна. За ингээд энэ мундаг инженер залууг бас баяр хүргэе ахын доо. Энэ сайхан замыг барьсан байна. Хамгийн гол нь энэ жолооч нараар одоо ингээд жолооч нараа энүүгээр тээврийг хийлэг. За одоо чинь энэ хараа. Энүүгээр ордоо. Энд ингээд бүр ингээд хэдэн метр яваал зогсоол хийсэн юм бэ? Тэ энэ хараа хэдэн метр яваал зогсоол хийсэн байна. Хараа. Ийм гоё зогсоол хийсэн байна. За жолооч нар машин нэвтрлээ зогслоо бээцсгэр бол энэ зогсоол руу ороод зогсно. Нараа 3 игнэ зогсоол. Хангалттай. За тэгээ хогийн савын тэнд хийгээд өгсөн мөн үү? За ингээд шонон ийм шар хараар будцсан. Тийм үү? Тэмдэглгээтэй. За буцаад ирг. За тэгээ хажуудаа шилэн кабелтай. Мундаг юм хийсний мундагаар нь дурднаа. Надад дайштай хин нэгний талд ороод долгиноод палдагдаад дарга долоож үзээгүй миний занг миний лайв үзэгч найзууд бүгд мэдний юу яах юм доо. За энэ камер баг шиг байна тийм ээ. Камертай. Хяналтын камертай. За ингээд энд ингээд дугаартай яг жолооч жолооч нар маань бас ингээд мөрөгч янз бүр болох юм бол тэр угаар нь ингээд сольчих юм байна. Боол мөн үү. За тэгээд камер байна. Тэр дотор юу байгаа? Тэн дотор холбоо тохиолын сувгч. холбоо тохиолын сувгчлал нь байгаа юм байна. Энэ юу юм? Энэ гэрлийн шийд байна. А гэрлийн шийд нь байгаа юм байна тий. Тогоо аваад. Юм хангалттай л хийсэн байна шүү дээ. За дэлгэр сайхан сайдаа жолооч нар За тэр холоос ингээд 19 км ингээд энэ цуваа. Уулаа заяа. За тэр уртцуваа ингээд урагшаага үрж өгнө. Ийм эрт уртцуваа заяа. Ийм уртцуваанд ингээд жолооч нар ингээд зовж явахад энэ зам хоосон байна. Энийг хувийн хвшил барьсан байна. Дэлгэр сайхан сайдаа. Та одоо хоёр ерөнхий сайдын ямар ч байсан хоёр ерөнхий сайд огцорж 3 дахьтай нүүр өчсөн тулцсан явж байгаа. Энийг хүлээж ав. Ерөнхий сайд учрлаа. За таныг ирэхэд бол наад бол чи оюу толгойн замаар явуулаад айгуугаа энэ дээрээ презентаж тавиад танд гоё хоолоор дайлаад шинэ хувцас өмсөөрөө ширээнийхэн бүтээлгийг бүтээгээр явуулна. Дарга нар ирэхэд тэгдэг гэж юм. За би харин та нарт өөрөө ингээд энэ хараа хутал мутлаа ингээд шороо тоосон донд ортол өмдөө ингээд өчигдөр нэг өмд будаа энэ хараа ингээд тоосон дарагттал ингээд явж хөлөө гутлаа хий хэрэгтэл явж ингээд та нарт ингээд энэ замын бодит байдлыг харуулж байна.
ерөнхий сайд учрлыг ирж харахыг шаардж байна. Энэ замыг хүлээж авахыг шаардж байна. Мөн үү? Зөв биз дээ. Баян Мазрагийн консенсус замыг цуцлаа. За би ингэж бодлоо. За би бол ш 300 км зам барих. 100-100-аар нь 3 компани барих хөрөнгө оруулалт олоод ирье. Надад байна. Тэгээ урдаас нэг 3 гатад компани олоод ирье. Өөр монголчуудаар дамжуулж байгаа. А тийм ингээд ахын хөрөнгө оруулалт ороод ирвэл чи манай компанид инженеригээд энэ замыг галзуулаад өгч чадах уу? Улсын экспорт хаана хамгийн их том бүтээн байгуулалт ажиллаж байгаа хэрэг л. Жолооч нар бид нар өөрсдөө замаа барья зөө ёо. Жолооч нар хэдүүдээ нийлж замаа барья. Энэ төр засгийг хөдөөгээд бүтэхгүй. Зам тээврийн сайтын амнаас төрд мөнгө байхгүй барьж чадахгүй гэж хэлсэн. Тэгэхээр бид нар барина зөө ёо. Монголынхаа газар нутагт дээр эзэн нь юмаа мэдэж эргэн усаа гашдаг гэдэг шиг өнөөдрийн тээврийн жолооч нар энэ замыг эзэд юм аа. Тээврийн жолооч нар хаагуур явхаа дарга нараар заалгахгүй мэдөө. Тэгэхээр хэдүүдээ нийлээд зам барья. Хэдүүдээ нийлээд тээвэрчдийн иргэн шиг хамгаалъя. Тогтоо тухтай орчинд өнөөдөр тээврээ хийя мөн үү? За юм байна. За би зам барихаар хөлцөлтлөө ерөөсөө чулуудлаа. Тэ? Надад цаг зав байна. Одоо мэдрэмж байна. Зориг байна, зүрх байна. Ажлын ачаалал дах чадвар байна. Энэ зам дээр би өөрөө ирж лайвж жагаад 280 км замыг 2 сарын дотор бариад өгье. 10-10-аар танах шиг компанид өгч зөө. Болж гинөө танах бол нэг 20 км хэдэн замын дотор барьсан. 4 сар мөн үү? За 4 сар гэдэг чинь 10 компани оруулахад байна шүү дээ. 10-10-аар нь 200 км зам мөн үү? 12 компани оруулаад дуусаа. Эдгээр шиг компани 10 компани оруулаад нам мөн үү? Нэг зургаар нэг стандартаар яг ийм стандартаар юунаас 5-7-оос наашаа 220 км, наашаа 240 км замыг 12 компанид 20-20 нөгөн дуусаа ингээл болоо. Маш амархан. За хөрөнгө оруулалтыг би өөрөө шийднэ. Олчихно. Ягаад гэвэл энэ төслийг санд болгоно. За та жилд 220 тэрбум төгрөг олно гэд гадны хөрөнгө оруулалтыг өрнө мөн үү? Тийм биз? 610 мянгаар явуулчих штэ мөн үү? Тэгэхээр ийм замаар яваад 610 мянга төлөхөд жолооч аймнаас эрсдэхгүй байхгүй да. Мөн үү? Энэ бол ашигтай бизнес, ашигтай төсөл. Энэ замын хэсэг нь хаа юу вэ? Буруу гинэ бетон хийсэн. Энэ бетон юм байна те. Тэгээ ягаад бетон хийсэн гэхээр энэ авто замууд чи яг ингээд машинууд ч зогсохдоо цэгэн даралт доошоо өгдөг байхгүй юу? Тэгэхээр Зөв. одоо замын одоо жолооч нарын хувил руу ороод гарч чадахгүй гэдэг асуудлуудыг шийдэхэд бол энэ дээр 25 см-ийн цуцаантай энэ 400 маркийн бетоноор хүчтэй гэж өгсөн. Тэгэхээр иймэрхүү бетон зам дээр бол автозам удаан зогсож байгаа эсвэл аль болох бүгд бетон болох хэрэгтэй. Одоо нэг динамик гэдэг чинь нөгөө хувьсын өнгөрөх даралтыг авч байгаа машинууд бол асфальтлахад яах ч вэ? Тэгэхээр иймэрхүү удаан зогсож байгаа. За тэгэхээр ийм байна. Эрдэнэс Монголын хулгайч нар жилд 220 тэрбум төгрөг соруулж яхаар хөрөнгө оруулалт болоод зам барья да. Гар. Юухан уу? За ингээд энэ дэнээс лайв өндөрлөө мөн үү? За тэгээд би бас нэг ганц юм хэлж байгаа. За. Юун дээр яг нөгөө олон нийт дээр одоо ингээд айгүй олон сошиал медиа дээр нөгөө нэг одоо ийм хятадын хөрөнгө оруулалттай ийм зөвшөөрлөг энэ төрөл бүхэл зүйлүүдийг ярьж илээ шүү дээ. Манайх дээр ч одоогоос 2 сарын өмнө тэгээд та энэ одоо байгаа энэ гашуун сухатын бүтээн байгуулалтын ажлууд дээр байгаа энэ терминалуудыг одоо манай энэ терминалтай танилцаарай. Тэгээд танилцаад таныг урьж гинэ. Одоо тэгээд энэ терминалыг бас хараад Монгол инженерүүд хэрхэн яаж бүтээсэн бас давхар хараарай. Тээвэр зохион байгуулж яаж авдгийг хараарай. Тэгээд бүхэл бүтээн байгуулалтын ажлуудтай танилцаарай гэж юм ярих юм уу? хэлж байгаа. Лайвд орох юм уу? Лайвд орохгүй шүү. Зүгээр эндээс өөр мэдээлэл хэлэх гээд. Мэдээлэл. Нөгөө хэл холбоотой талаар. За төмөр замын хэл холболтын талаар мэдээлэл өгөөгээд 2-3 хүн ирлээ. Мэдээлэл аавна. Хулгайчдын бузар уу те? Бузрыг аавна. Баталгаа. Энэ төмөр замын хэл холболтын бузрыг хэлийгээд 2 хүн ирлээ. За ийшээ зогсчих. Бузрын мэдээлэл ахын аваад заяа. За чи ингэ явчих ахын да баярлалаа. Ажлын амжилт хүсье ахын да. За би танай терминалаар юу яачих вэ? Танай буудалд мөнгөөр хоноолд юм уу? Оруулж байгаа. За би танай буудалд очиод хончих дөхөө. Ресторан ч хоол ич чана ахын одоо нэг гэрээсээ гараад 2 хоног зовж явна, ядарч явна. Өөрөө мөнгө төлчихье яахын да. Юун дээр хоол идсэн сурагтай шүү дээ. Би өдөр энэ 50 зөксөл дээр хоол идсэн. За ахын танай терминал руу яваад очиж заяа. Танай дээр орой очиж хоно. Өрөө байна уу? Ямар үнэтэй? 140 мянгаас 180 мянга
Заахан 140 мянган төлчихнө заа. Өнөөдөр танаа дээр хоно. Би танаа дээр хоноод маргааш бузар базраагийн талаар лайв хийн. Орой хийсэн чи яах вэ? За оройн шөнийн лайв хийнэ. Чи гэрлээс очих заа. Энэ замаар нэг шөнө яваад тий. За надад хүн хил холболтын талаар Монголын төмөр замын талаар бузартнуудын мэдээллийг өгөхөр ирлээ. Заахан дахин орой яваад чи заа. Ядарч гэнэ үү? Ай! Ядарч гэнэ үү? Энэ замыг одоо би нээж өгөн заа юу? Окей. Асуудал байхгүй. За. Хөш. Өнөөдөр хувийн хвшлээ дэмжинэ гэдээсэн төр засаг хаав нааш ирэг. Хаавань. Энэ ер нь ашигтай бизнес биш үү? Хөрөнгө оруулалт бариад жолооч нартайгаа нийлээд хамтарсан компани байгуулад мэдээж хөрөнгө оруулсан хүн чи эхлээд замынхаа өртгийг нөхөн тийм ээ. 1 км зам 6 тэрбум төгрөг. Мөн үү? Тэгэхээр 10 км айдных чинь 3 тэрбумаар барьсан 60 тэрбумаар барьсан гэж байгаа. 20 км-ийг 1 км-ийн 3 тэрбум гэж байгаа юм. Мөн үү? За тэгэхээр чи юу гэсэн үг вэ? 100 км чинь хэд вэ? Цааш яриг. 100 км 30 тэрбум, 200 км 60 тэрбум. Аа? За 100 тэрбумаар хангалттай зам тавина шүү дээ. Юу яриад байгаа юм бэ? Ой 220 тэрбум төгрөгөөр 4-8 зам тавина. Жилийнхээ орлогоор. За манай Монгол руу цагаан хад гашуун сугаад тоорлох 200-аас суучих юм да. За чи мэдээллийг лайвер өгөх юм уу дараа нь өгөх юм уу? Дараа нь лайвер. За. Чи ингээд нүүрэн дээр дарж. Нүүрэн дээр ингээд малгай дарчих юм ингээд. За энд хүн ороод ирсэн шүү. Надад мэдээлэл өгөх гээд зүгээр чи харагдахгүй. Энэ хүн мэдээлэл өгөхөөр орж ирсэн. Монголын төмөр замын бачуудын мэдээллийг өгөхөөр орж ирлээ. Заахандаа өөрлөг оруулсан. За нэг мэдээлэл сонсоод. Иргэдээ мэдээлэл надад сайн өгөөрэй. Би энэ бузруудын бузрыг ёстой хуулж өгөн заа юу. За ер нь юм байна. Эрдэнэс Монголын хулгайч нар жилд биш шүү дээ. Энэ гашуун сугаад авцсамаар 220 тэрбум төгрөг идэж байна, ууж байна. 220 тэрбум төгрөгөөр 240 км замыг бол тасархаа барина шүү дээ. Үнэхээр тасархаа. Хагтал зам барина тийм биз дээ. Сая би буруу бодчихоо зөв бодчихоо. Али би нэг тооны машин гаргаа бодоод идэв. За байж тооны машиныг гарганаа. За 240 км-ийг үржих нь за эднийх чинь 1 км зам. За бүр 4 гинэ зам барья. Эднийх 3 тэрбум гэдэг чинь байж. 6 тэрбумаар барья. Үржих нь 6. Хүш амар хой. За би харуулъя. За хэдүүлээ тоо бодъё. За гашуун сухатаас 5 толгоогоос байна штэ. Ганц гашуун сухат боон дүрт 240 км. За эднийх энэ замыг 3 тэрбумаар бариад 20 км зам 60 тэрбумаар гэрэлтүүлэхтэй барьсан. Тэгэхээр 4 игнэ зам барья гэж бодъё мөн үү? Тэгэхээр 2 дахин ирэх хөтөг буюу 1 км зам энэ байна штэ. Манайхаа 240-ыг үржих нь 6 тэрбум. Биш. 240-ыг үржих нь 6. Нэг их 440 тэрбум байна. Зөв үү? Тэ. Тэгэхээр одоо энэ чинь за байж. Хуваахан энэ чи юм уу? За байж манайхаа. Би өгөгдлөө буруу өгöd байна. Юу хуцаад байна мó? Тороолууд орж ирэх хуцаад байна уу юу? За байж. Нэг их 400 сая юм байна. Тэгэхээр энийг хуваадаг нь энэ дуракууд чинь хуваадаг нь за байж 220 тэрбум. 220 тэрбум. Тэнцүү.
6 жилийн дотор өртгөө нөхөх юм байна. Асуудал алга. Тэ. За тэгэхээр юм байна манайхаа. Ер нь бол энэ гашуун сухад автозам гэж компани болвол Эрдэнэс Монголын охин компани. За Эрдэнэс Монгол гэж би одоо намраас хойш очиж лайвдсан. Тэнд нэг хийцгөө 200 дурак байж байгаа. Тэр 200 дурак жилд байна штэ. Зарлага нь 150 тэрбум төгрөг идээ сууж байгаа. Тэрний 220 тэрбум төгрөг нь гашуун сухад автозамаас орж байгаа. Нийт орлого нь бол Эрдэнэс Монгол дээр 20 гаруй 700 тэрбум төгрөгийн орлоготой гэж байгаа. За захирлна гэдэг чинь зүгээр нэг тэрбумыг карт зураад авахын тулд гадаадар зугаалаа шааждаг гэж байна. Амар уу? Тийм байна. Тэдний бузрыг яривал замаа алга. За энэ 20 км замыг бол за модель та 60 тэрбумаар барьсан баг. Эднээс 60 тэрбум гэсэн ш тийм ээ. Смарт уу? Эднийх тий Дээж юу юм? 60 тэрбумаар барьсан гэсэн ш тий смарт. Тэгтийн амар зузаа. 5 санч. 10 санч байна. Тий. Togoland 80. За түр хоёртай манайхаа. Эргээд холбогдсон энэ хүний мэдээ сонсоотой. Энэ доор 240-ийг үржих нь 3.2 гэхээр 768 тэрбум л гэж байна. Би болохоор 6 гинэгээр 4 гинэгээр бодоод байгаа. Тэгэхээр 6 тэрбум гэж бодоод байгаа мөн үү? Тий. За энэ талаар би энэ тоогоор энэ бузар базраагийн концессийн гэрээний юу над байгаа. Наа чи нэг бор цаас байна уу? Бор цаас байна уу? Оо түрүүн тэр юунд тавьчихсан юм бэ? За түр баяртай. За түр баяртай ингээд лайв өндөрлөе да. Ийшээ харуулдаад өндөрлөе юм. Өдөн жодоос нар руу харуулдаад өндөрлөе. Ийшээ түр явах та. Буцаад ирэх. Буцаж ирэх. Буцаад ирэх. Гошоо харуулаад өндөрлөө. За ингээд энд ийм зам ингээд ийм гой зам барьсан баг ингээд зогсчих. Ингээд барьсан байхад хажууд нь ингээд жолооч нар шороон тоосонд ингээд одоо ийм шороонд одоо ингээд би жибэнд суучаад миний хамаар шороо дүүрээд хамар таглараад байна штэ. Яг нэг нүг хэлэхэд. Тэгэхэд өөр хим ингээд эднэр маань яаж зовж байгаа бол хэцүү байгаа штэ. За тэгээ энэ замыг ашиглалтанд оруулах талаар хөөцөлтнөө Улаанбаатарт очиж байгаа үргэлжлүүлж лайвднаа. Гэхдээ би эндээс буцуулаагүй. Одоо бузар базраагийн талаар лайв хийн заяа. Тооцоо судалгаа тоо бодож байгаа, тооны машин барьж байгаа хэдүүлээ. Тоо бодъё за. Окей. Түр баяртай.